бодлогын хүрээнд бид бүхнийг үндсэн зохион байгуулагчаар ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар цаашдаа энэ удаагийн тэмцээн биш бид нар 2 үе шаттай дараагийн тэмцээнд Сайн байцгаана үзэгчдээ. За ингээд манай хоолны цаг нэвтрүүлгийн удаагийн дугаартай хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Бид та бүхэндээ Монгол ур чадвар 2017 тэмцээнээс хийсэн сурвалжлагаар тоомлон хүрэхээр энэ удаагийн нэвтрүүлгээ эхэлж байна. Тэгэхээр манай Монгол улсын засгийн газраас тэгээд зочлог үйлчлэгээний холбоо бол хамтран 2015 Бразил улсад болсон ур чадварын тэмцээнд бол тодорхой мэргэжлийн оролцогч нарыг бол бэлтгэж бас бид бол илгээсэн. За мэдээж тодорхой амжилтуудыг бас дэлхийн хэмжээнд үзүүлсэн ийм түүхэн туршлага бол байгаа. За энэ удаагийн 2017 уралдаан бол нэлээд өргөн хүрээнд бол зохион байгуулагдаж байна. За тухайлбал ер нь хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, за хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам, Монголын зочлох үйлчлэгээний холбоо, за цаашдаа Монголын тоогооч нарын холбоо зэрэг за төрийн болоод төрийн бус мэргэжлийн олон нийтийн байгууллагууд бол нэлээд өргөн хүрээнд бол хамтарч энэ удаагийн 2017-г зохион байгуулж байна. Тэгээ энэ 2017-гийн энэ уралдаан бол Абу Дубайд болно. Тэгэхээр мэдээж энэ уралдаан бол 3 үндсэн үе шаттай бүтэн жилийн хугацаанд бол үргэлжлэж тэгэхээр ялагчаа бол тодруулж за дэлхийн ур чадварын тэмцээнд бол нэг чадвартнаа бол илгээхээр эхний сонгон шалруулалтаа ийхүү зохион байгуулж байгаа. За тэгэхээр Монгол улсын мэргэжлийн боловсролын сургуулиудад суралцж байгаа залуучуудын ер нь хөгжлийн түвшин хаана явна гэдгийг энэхүү уралдаан тэмцээнээр тодорхойлож байгаа. За тэгэхээр энэ маань дэлхийн нийтийн хэмжээнд яг энэ 21 хүртэлх насны залуучуудын дунд мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн чиглэлээр суралцж байгаа хүмүүс маань маш олон төрлийн мэргэжлүүдээр дэлхийн давцанд оролцдог. За Монгол улс бол ер нь энэ тэмцээнд үйл ажиллагаанд нь оролцоод явсан 2015 оны Бразил улсад зохион байгуулагдсан дэлхийн ур чадварын тэмцээнд 9 мэргэжлэр Монгол улсаас орсон байгаа. Тэр дотор манай тоогооч гэдэг мэргэжлийн орсондоо бид бүхэн бас бахарч байна. За энэний нэг маш давуу тал нь юу гэхээр дэлхийн давцанд яг манай энэ мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн сургалтын тогтолцоо суралцж байгаа төгсөгчдийн чадамж ер нь энэ дэлхийн аль дэвшин бид явна гэдгийг харах их бүрэн боломжийг нээж өгж байгаа. Дээр нь нэг давуу тал нь тэр тэмцээнд оролцсон хүүхэд бүр өөрийн чадамжийг л гаргаж чадах юм бол хичнээн ч алтан медаль, хичнээн ч мөнгөн медаль, хэдэн ч хүрэл медалуудыг авах юм боломж нь нээлттэй байдаг. Давуу талтай юм тэмцээн байгаа. За түүний зэрэгцээгээр энэхүү тэмцээнд оролцсоноор багш, сургууль, хүүхэд тэр тусмаа мэргэжлийн боловсролын шатны тоогоочийн сургалтын тогтолцооны хөгжлийн чиг хандлагыг тодорхойлоход маш их давуу талтай болж байдаг. За ингээд 2015 оны Бразилийн тэмцээнд бол манай хүүхдүүд маань ер нь их амжилттай өөрсдийнхөө төвшин их тодорхойлож бас боломжийн оролцож ирсэн. За 2017 онд бол бэлтгэж байгаа хүүхдүүдээ бид нар медаль авч дэлхийн давцанд бусдын жишгт уралдаж чадна гэдэг найдварыг их өндөр тавьж байгаа. За энэхүү тэмцээн нь бол 2015 онд 25 мэргэжлийн сургалт үйлдвэрийн төвөд оролцсон. Энэ жил бол 20 мэргэжлийн сургалт үйлдвэрийн төвөд оролцож байна. За Улаанбаатар хот орон нутгаас оролцож байгаагаар их давуу талтай. За түүндээ Говьалтай аймаг, за Өвөрхөнгай аймаг, холын баруун бүсийн аймагудаас бас сэтгэл зүрхээ гаргаж оролцож байгаа нь тухайн сургалтын байгууллагууд өөрсдийгөө ер нь Монгол улсын түвшинд ямар байр суурьтай явж гин гэдгийг тодорхойлох. Дээр нь бол маш том сургалт туршлага солилцох ийм давуу талтай болж байгаамаа. За тэгээд 2017 оны Абу Дубайд болох тэмцээнд тоогооч мэргэжлээр өрсөлдөн энэ тэмцээн маань 2 жилд нэг удаа явагддаг. 19 оных нь Орос холбооны улсад болно. Энэ биднэрт бас бүр илүү давуу талтай гэж бол бид нар харж байгаа. Ингэснээрээ сургалтын тогтолцоонд мэргэжлийн боловсролын бодлогын хувьд ч гэсэн мөн сургуулиудын хувьд ахид дэвших шинэ технологиг нэвтрүүлэх давуу талтай болж байгаа гэж үзэж байгаа. За тэгэхээр 2015 онд ер нь бол мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн багш болон сурагчдын дунд уламжлал бол жил болгон
технологийн дээд сургууль маань энэ ер нь бол ажил мэргэжлийн уралдааны хийж явж ирсэн. Харин 2015 оноос хөдөлмөрийн одоо үндсэн чиг үүргийнхээ дагуу олон улсын ур чадрын тэмцээн залуучуудыгаа өрсөлдүүлэхээр одоо гишүүн байгууллагаар элсэн нь биднэрт илүү их боломжийг олгож өгч байгаа. Дэлхийн зах зээл дээр дэлхийн одоо технологийн дэвшилтэд бид нар хөл нийлүүлж явахад давуу талтай гэж үзэж байгаа. За 2015 онд бол дэлхийн одоо уралдаанд анх удаа оролцож исэн бүх юм одоо нэлээд шинэлэг байсан. За 2017 онд бол одоо манайх шинжээч багш нь хүртэл зөвлөгөө өгж гэн, зөвлөмжүүд өгж гэн. Хүүхдүүдийн маань оролцооны одоо идэвх сонирхол бол их өндөр байна. Ямар ч байсан дэлхийн төвчөнд нэг удаа оролцоод ирсэн дараагийнхт нь бол медаль авна гэдэг итгэл найдвар хүүхдүүдийн нөөрний одоо төрөх нүднийх нь галнаас бол ажиглагдж байгаа. Бид ч гэсэн бас итгэл тавьж байгаа. Ер нь бол медаль авна. Одоо энэ төл эмсүүд хийж штэ. Мэргэжлийн нөгөө төр сургалтын байгууллагаас ер нь орох эрх нь нээлттэй юу? Нээлттэй. Ягаад нээлттэй вэ гэхээр эн чинь зөвхөн он зааж байгаа. Нас зааж байгаа. 2017 оны 10 сарын 20 гэхэд тэр хүүхэд 21 нас хүрээгүй байх хэвээр. Тэр битгий хэл мэргэжлийн сургууль үйлдвэрлэлийн төв төгссөн, мэргэжлийн одоо сургуулиуд төгссөн. Тэгээд энэ насандаа хүрж байгаа. Тэгтээ одоо тухайн сургуулаа төгсчээд ажил хийж байгаа. Ажлын местэн дээр байгаа хүмүүс ч орох боломжтой. Тэргээр бол нээлттэй. Залуучуудын дунд бол нээлттэй гэсэн. Бүх нийтийн хоол хүнсний боловсролыг дэмжигч гүн шим төв. Тэгээ өнөөдрийн энэ уралдаанд бол ер нь нийтдээ бол 20 гаруй мэргэжлийн сургууль үйлдвэрлэлийн төвүүд байна л да оролцож байна. Тэгэхээр ер нь бол одоо яг энэ тоогооч, нарийн, боовчин ч гэдэг юм уу яг энэ мэргэжлийн чиглэлээр бол Монголд бол ингээд хөдөлмөрийн яамнаас зөвшөөрөл авсан олон сургалтын байгууллагууд байгаа. Тэгээ тооны хувьд бол танд бол энэ хангалттай санагдаж байна уу? Ер нь бол манайх 21 аймаг Улаанбаатар хотод нийт 91 сургууль үйл ажиллагаа явуулдаг. Яг тоогоочийн мэргэжлэр бол бараг л 21 аймагт бүгдөөрэнд нь байгаа. Хотод бол бас нарийн мэргэжлийн яг дагнсан мэргэжлийн сургууль бол ганц байдаг. Энэ бол хүнсний технологийн коллеж те. Бусад сургуулиуд бол яг дагалдах мэргэжлэр бол энэ сургалтыг явуулж байгаа. Тэгээ одоо хангалттай байх л гэж бодож байна. Мэргэжлийн сургуулийн бас нэг цаан чинь нэг хуучин курсүүд байгаа шүү дээ тий. Ер нь л энэ уралдаанд бол оролцох эрх нь нээлттэйсэн нь. Дэлхийн ур чадварын тэмцээнд 15 онд анх Монгол оролцсон. Энд бол тоогоочийн мэргэжлэр бол амжилттай оролцоод ирсэн. Анхны удаа гэхэд бол бид бас туршлага нэлээд хуримтлуулж ирсэн. Тэгэхээр энэ дэлхийн ур чадварын тэмцээний яг дүрмэнд заасны дагуу мэргэжлийн боловсрол сургалтын байгууллага Месүт политехник коллежид суралцсан хүүхэд суралцж байгаа болон одоо төгссөн хүүхдийг бол оролцуулах тийм шаардлага тавьсан байдаг. Яг энэнийхээ дагуу бид бас өөрсдийнхээ сургуулийн хүүхдүүдийг бэлтгэж тэмцээнд оролцуулж байгаа. Уралдааны зүгээр санхүүжилтийн асуудал. Тэ одоо энэ санхүүжилтийн асуудал. Тэгээ ер нь бол энэ шалгарсан хүмүүсийн хувьд бол бас ингээл явхад бол бас төр засгийн дэмжлэг байдаг шүү дээ. Тэгээ энэ дэр бол ер нь ямар асуул ер нь ямар бодлого гарч байна. За өмнө жилийн анхны тэмцээнийг бол мэдээж хэрэг засгийн газар бол биднээс яг дэмжсэн. Энэ жил бол эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдлыг бас ойлгох хэрэгтэй. Бид бол боломжоор одоо бас хувийн хвшлээс хамтран ажилладаг байгууллагуудаас болон хамтарч ажилладаг яам засгийн газрын одоо байгууллагуудаас бас тусламж юм дэмжлэгээ авна гэж бодож байгаа. Тэгээд 17 оны тэмцээнд бол бас оролцохын төлөө бол бүх ажлаа бол хангаж хийнэ. Өмнө нь бол манайхаас нэг анхны удаа бол бас тий нэг хүн оролцсон. Хоол үйлдвэрлэл үйлчлэгээний одоо энэ салбараас бол мөнх эрдэнэ бол оролцсон. Техник технологийн коллежийн төгсөгч тийм ээ. Энэ жил бол одоо хэн мэдээж хаанаас оролцох нь тодорхойгүй байна л да. Ер нь бол тэгээ ер нь бол хүлээж байгаа хамгийн гол үр дүн ер нь яамны яг хүлээж байгаа яг үр дүн энэ уралдаанаас яг юу вэ? За одоо манай энэ 20 суралцагч оролцоод эндээс 6 хүүхэд шалгарна тийм ээ. Энэ 6 хүүхэд манай 1-р сард одоо яг хамгийн эцсийн шатныхаа шалгаруулалтанд бас орно. 2-р шатаа нийт 6 мэргэжлэлээр нэгэн зэрэг одоо тэмцээн явагдана улс даяар. Эндээс шалгарах 2 хүүхэд маань аль нь Абу Дабигийн тэмцээнд 17 оны 10 сарын 14-нд явах вэ гэдэг нь бас одоо яг хамгийн эцсийн шалгаруулалтын 2 хүүхдээсээ сонгон шалгаруулна гэсэн үг. Тэгэхээр энэ бүх 20 хүүхдэд бол 17 оны тэмцээнд явах боломж нь бол бүгдөөрэнд нээлттэй байгаа. Бүх нийтийн хоол хүнсний боловсролыг дэмжигч гүн шим төв. Монгол ур чадвар тоогоочийн мэргэжлийн одоо 2016 тэмцээн маань манай мэргэжлийн боловсролын байгууллагын 91 сургуулиудын хүрээнд одоо энэхүү нээлттэй удирдамж маань зарлагдаж оролцож байгаа нь орон нутгийн 15, Хоцор Улаанбаатар хотоос бол 5 сургуулиудаа одоо оролцогчд маань өнөөдөр энэхүү тэмцээнд оролцож байна. За энэхүү тэмцээний маань зорилго нь гэх юм бол энэ тэмцээнээс шалгарсан
одоо 6 оролцогч маань 2 дугаар шатанд одоо 1 сарын 20-нд болох 2 дугаар шатны шалгаруулалтанд тэмцээд цаашлаад 3 дугаар шатны шалгаруулалт болох 9 сард болох одоо шилдгээгээ тодруулж улмаар одоо 2017 онд болох Арабын Эмират улсын Абу Даби хотод болох дэлхийн ур чадвар тэмцээнд одоо Монгол улсаа төлөөлөө оролцох боломжтой болж байгаамаа. Хэдэн мэргэжлэр оролцох вэ? 5 мэргэжлэр оролцож байгаа. Ямар юм? Гагнуурын, Мужааны, сантехникийн, цахилгааны, тогоочийн гэсэн. Тэгэхээр бол бүртгэлтэй нөгөө 90 эдийн байгуулга шүү дээ. Тэрнээс дөнгөж хориход. Энэ ягаад ийм бэ? 90 эдийн сургалтын байгууллага маань тогоочийн мэргэжлэр сургуулж явуулдаг одоо 35 6 сургууль боловсролын байгууллага байгаа. Тэгэхээр манай төрийн өмчим болон төрийн өмчим бос мэргэжил сургалтын байгууллага гэсэн үг л дээ. Тэгээ ягаад ийм цөөх оролцож байна? Одоо бол өнөөдөр ерөөсө 20-х юм байна шүү дээ, тий. Энэ нийтдээ 30 гэхээр нэг 75-80% та оролцож байгаа юм л да. Урдны одоо 2014 оны одоо 1-р шалгаруулалтайгаа бодох юм бол харьцангуй энэ 2016 онд бол шат агсан байгаа. Эрс бүрэлдэхүүн. Өмнөхтэйгээ зүгээр харьцуулбал тий. Тий. Яг статистик тоо бүртгэлээр бол мэдээж одоо яг энэ чиглэлээр мэргэжлийн сургалт бол явуулдаг олон сургалтын байгууллага байгаа шүү дээ тий. Одоо энд бол олон одоо оролцогчдыг оруулах одоо үндсэн одоо боломж бол маш их байгаа. Энэ шалгаруулалт маань 22 нас хүртэлх гээд одоо удирдамжтар Абу Даби хотод болох дэлхийн ур чадвар тэмцээн маань одоо шалгуур үзүүлэлт нь 22 нас хүртэлх одоо оролцогч гэсэн байгаа тийм. Тэгэхээр энэ шалгуур үзүүлэлтийн дагуу нээлттэй одоо дээшээ болох юм бол одоо хангалттай маш олон тоон бүрэлдэхүүнээр оролцох боломжтой болж байгаа юм л да. Ерөнхий удирдамжийн дагуу. Бүх нийтийн хоол хүнсний боловсролыг дэмжигч гүн шим төв. За тэгэхээр Монголын тогооч нарын холбоо бол энэ Монгол ур чадвар тогооч мэргэжлийн тэмцээнд оролцож байгаа уралдааныг бас тодорхой хэмжээнд зохион байгуулалтын хэмжээнд оролцож байгаа. Тэгэхээр энэ тэмцээн болж байгаагийн ач холбогдол гэх юм бол ер нь Монгол тогооч нар өөрсдөө тогооч гэдэг мэргэжлийг сонгосныхаа төлөө одоо энэ мэргэжлээрээ бахархах, энэ мэргэжлийг нийтэд сурталчлах тийм ээ. Энэгээр сурсныхаа төлөө би хаана юу болох вэ гэдгээ тодорхойлох анхныхын зорилго болж байгаа юм. Тэгэхээр тогооч мэргэжлийг эзэмсэн хүүхдүүд өөрийнхөө одоо ур чадварыг ингэж багаас нь эхлээд дэлхийн болоод олон улсын тэмцээнд оролцох болж байгаа нь бол ерөөсөө манайд өмнө нь бол бид нар чинь тогооч болцсон хойно олон жил ажилласан хойно одоо очиж ордог байсан шүү дээ. Монголын тогооч нарын холбооч нь дэлхийн тогооч нарын холбооны гишүүн. Тэгээ энэ утгаараа манай тогооч нар бол сүүлийн жилүүдэд дэлхийн тогооч нарын тэмцээнд оролцож одоо медаль авч амжилттай оролцож олон юмыг сурч ур чадвараа дэвшлүүлж байгаа. Тэгэхээр энэ арга хэмжээ бол энэ тогооч нар анханасаа дэлхийн тавцанд гарч ирэх суурийн тавьж байгаагаар онцлог гэж бодож байна. Тэгэхээр энэ хүүхдүүдийг сургаж ирж байгаа багш нар те энэ дээрээс ингээд хараад зүгээр ер нь мэргэжлийн төв байгууллагын хувьд те бас анхааруул зах юмнууд байна л да. Тэгээ харагдаж байна. Багш нараа бид нар өшөө сургаж өгөх хэрэгтэй. Тэр одоо хол зах хязгаар газраас ирж байгаа мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд багшлж байгаа багш нарынхаа ур чадварыг бас анхаарах хэрэгтэй байна. За оролцож байгаа хүүхдүүд бол яг багш нарын зааж байгаа одоо хөтөлбөрийнхаа төвшөнд тийм ээ суралцсан ийм хүүхдүүд ирж байна. Шалгараад ирж байна. Нэг сургууль одоо мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв дээр чинь одоо доотлол нь 30 60 анги байж тэ 2 анги 3 анги гэдэг ингээ явж байна тийм. Эндээс шалгараад ирж байгаа хүүхдүүд бол тодорхой хэмжээнд одоо бусдаагаа манлайлсан үзүүлэлттэй орж ирж байгаа. Тэр энэ хүүхдүүдийг улам цаашаа сургах одоо энэ жил бол бид нар ингээд бас шүүгчийг гаднаас авч байгааг урьж ирэх юм бол яаж гэнэ хүүхдүүд анхнаасаа ингээд гадаад орчинтой харьцаж тэр гадаад энэ шүүгч нарын одоо царайг харж ийм хүмүүс ингэж шүүгдэг юм байна, ингэж ажилтдаг юм байна гэдэг энэ мэдрэмжийг бас авч явах хэрэгтэй. Энэ мэдэрч явах хэрэгтэй. Бид нар бол нэгэн тодод дэлхийн тавцанд очиж өрсөлдөх байгаа хүүхдүүдийг бэлдэж байгаа болохоор энийг бол анхнаас нь бас мэдрүүлэх гэсэн ийм санаа утгыг бол агуулсан байгаа. За энэ тэмцээн бол Монголын өрсөн дээр явж байгаа ч гэсэн энэ хүмүүст одоо тэр орчинд нь ажиллах, тэр одоо орчин үеийн техник технологитой танилцж ажиллах ийм утгаараа бол одоо хамгийн сүүлийн үеийн техник технологитой энэ лабораторид явагдаж байгаагаараа онцлог болж байна. Бүх нийтийн хоол хүнсний боловсролыг дэмжигч гүн шим төв. За ер нь дэлхийн ур чадварын тэмцээн гэдэг бол дэлхийд үнэхээр хүлээн зөвшөөрөгдсөн мэргэжилтэй ажилтны өнөөгийн ур чадвар хойштын чиг хандлагыг илэрхийлсэн нэлээд
том хэмжээний тэмцээн юм байна. За энэ тэмцээнд бол 2015 онд Монголоос 9 мэрэгчлэр оролцоод ирсэн. За энэ 9 мэрэгжлийн нэг нь тогооч мэрэгчлээсэн. Тогоочийн эксперт багшаар миний бие ажиллаад ирсэн. Тэмцээн бол эхлэхээс өмнө бол 4 хоногийн өмнө очиж бэлтгэл ажиллагаа хийгдэнэ. За хүүхдүүд бас бэлтгэл ажиллагаа хийгдэнэ. Нөгөө талд нь эксперт нар бол тэмцээнийг зохион байгуулалтын бэлтгэл ажиллагааг өөрснөө хийдэг. За жишээлх юм бол дүрм журм. За ёс зүйн талаар за өшөө тухайн мэрэгжлийн тодорхойлтыг өгч бэлтжижсэн. За дараа нь тухайн ажлын байр дээр хэрхэн ажиглалгүй ажиллах вэ? Мэдээлэл өгч сургалт явуулж байна. За өшөө бас тэмцээний яг удирдамж даалгавар маань хэрхэн яаж өөрчлөгдөв? Яг ямар даалгавар хийх вэ гэдэг бол экспертүүдийн форум дээр ярилцаж шийдэж гарч ирж байгаа эцсийн дүг. Ер нь бол эндээс харахад бол дэлхийн хэмжээнд бол хоол бол технологи гэдэг бол ерөөсөө л байгаль ёстой асуудал. Тэр өрн дээр бол гол анхаарал биш. Гэхдээ технологи бол байгаа. Угаасаа л хийж чаддаг юм гэдэг болцсон байж байгаа. Энэний цаана бол эрүүл ахуйн тал гэж байгаа. Эрүүл ахуй аюулгүй ажиллагаа. Энэ бол нийт ач холбогдлынхаа хувьд нийт онооныхоо хувьд 20% гэдэг авчиж байгаа юм. Гэтэл тэрний цаана бүхэл 50 орчим хувийг бол хоолны тавгалалт, чимэглэлт, дизайн, гаднах харагдах байдлыг авч үзэж байгаа. Тэгээ энэс дүгнээд харахад бол хоол хийж байгаа ур чадвар, за хоолны нэг технологи гэдэг бол угаасаа байх ёстой юм гэдэг утгаараа бол тийм бага хэвчээ. Тэртээ тэргүй тэн дээр бол нэг ч хүүхд алдахгүй гэдэг нь ойлгомжтой болж байгаа. Гэтэл бусдаас илүү даваа тал гарч байгаа юм бол ерөөсөө тэр харагдах байдал эрүүл ахуй аюулгүй ажиллагаанд илүү анхаарал хандуулж байна гэсэн үг. Тий. Тэгэхээр эндээс харахад бол ерөөсөө дэлхийн хэмжээнд бол хоол үйлдвэрлэл гэдэг бол яг л ерөөсөө урлагийн бүтээл гэдэг тал руугаа хандсан байна гэж би бол дүгнэж байсан. Манайхаас технологи гээл яриад байдаг. Технологи тэртээ тэрнгүү эзэмших ёстой гэж тавьчих ёстой юм байна гэж бодсон. Тэгэл нэгэнтэл дэлхийдээ хөл нийлүүлж байгаа юм чинь эрүүл хоол, дээр нь нэмээд эрүүл саяны хэлдэг те тавгалалт, чимэглэлт, дизайн, за эрүүл аюулгүй ажиллагаа гэдгээ дахиад нэмж тавих хэрэгтэй байна гэж бодсон. За хаана явж байгааг бол бас бид нар бол яг шууд дэлхийн хэмжээнд шууд тавина гэхэд бас асуудалтай болж байгаа. Манайх чи яг тэр тал руугаа гэхээс илүү технологиор барих гал ядаад байдаг шүү дээ. Тэрийг бол шууд эзэмшүүлсэн байх ёстой гэдэг юмыг л тавих ёстой юм гэж тийм шаардлага тавих ёстой юм гэж бодсон. Энэ бол тодорхой яг яг төвшөнд бол одоо шил яг тэргүүлэх байр үл эзэлж чадаагүй. Мэдээж ойлгомжтой тий 470 хэдэн оноо гэлээд 79 оноо авсан. Ер нь хэдэн оноо авсан бол хэрвээ бол медаль байранд орох байсан. Яг юун дээр алдсан бэ? За манай хүүхд бол Монголын хэмжээнд бол мэдээж авраг болоод шалгараад явсан хүүхд байгаа. Тэр маань бол техник технологийн дээд сургуулийн 3 дугаар хүрсэн оюутан Мөнх Эрдэнэ гэж хүүхд байгаа. За тэнд очиод бол Мөнх Эрдэнийн маань хувьд бол амтлагаа бол аюул сайн. Технологи бол маш сайн барьсан. Тэр бол ерөнхийдөө эзэмссэн байсан. За тэнд очиод харин юу дутагдчихсэн бэ? Юу ажиглагдсан бэ гэхээр хүнд нэг муу зуршил гэдэг. Угаасаа л нэг сурцсан зуршил бол арилгахад үнэхээр хэцүү мэн гэдэг надад ажиглагдсан. Жишээлх юм бол одоо тавг барихтаа хуруугаа ингээд оруулах жишээтэй. Тэгэхэд зөвхөн тавган дээр хурууныхээ ингээ орсон байхад авах хөстэй оноо шууд нойлох жишээтэй. Тэгэл 7 төрлийн мод бол 7 төрлийн хоол хэд 7 удаа л ингээл хүрсэн бол тэгэл тэр оноо аюул шууд багасж байгаа байхгүй юу. Манай хүүхдүүд бол 479 оноо авсан. За энэ бол чамлахаар биш гэж би ойлгож байгаа. Ягаад гэвэл энэс дөч зөндөө оноо авсан та. Ер нь 500 авсан бол бас медальт байранд орох магадлал болоод ирж байгаа гэсэн. Ер нь хүлээн зөвшөөрж байгаа гэсэн болчихж байгаа. Бүх нийтийн хоол хүнсний боловсролыг дэмжигч Гүншим төв. За өнөөдрийн байдлаар бол одоо Монгол ур чадвар тэмцээнд бол одоо нутгаас их орлон эсүүтэд бол хүүхдүүдэд илгээсэн байна. Улаанбаатараас ихсэн оролцож байна. Хүүхдүүд маань идэвхтэй оролцож байна. 20 хүүхд одоогийн байдлаар оролцож байна. За энэ тэмцээний шалгаруулалт маань бол ерөөсөө одоо энэчнээс бид нар одоо 1-р үе шат 6 хүүхд сонгож авна. Энийхээ дараа 6-гаа 2 болгох маягаар одоо ингэж шигшигдэж явна. Тэмцээн маань болохоор жоохон хэцүү үеж магадгүй энэ жилийн хувьд бол пастар равиоли буюу үхрийн махан буюу дахианы махан стейк энэгээр хийж байгаа үндсэн хоол мөн амтлаг хоол болгон чанамал одоо зурмаг болон кексний төрлийн зурмгаар одоо аль дуртайгаа хийж өрсөлдөж байгаа.
За энэ пастар явуулыг жишээ нь одоо дэлхийн хэмжээнд одоо иймэрхүү одоо хоолнууд орж ирдэг учраас бас орон нутгийн хүүхдүүд маань хэцүү байж магадгүй. Гэхдээ бол бүгдээрээ бэлдсэн шууд хийгээд эхэлж яах гэдэг чинь маш бас одоо тодорхой хэмжээр ойлголт авсан сурцсан байгаа. За 3 шүүгч бол үндсэн хоолоор нь шүүж байгаа. Итали хоолны одоо тогоож 50 Итали хоолоо шүүн. Одоо равиолга би бол үндсэн хоол шүүн. Масер бол амтлаг хоолоо шүүх юм байгаа. Монголчууд одоо бас бүх талаараа л хөгжиж байна. Одоо тогоочийн хувьд ч гэсэн хөгжиж байна. Булаг ундрагнаас их цэвэрхэн гэж ярьдаг шиг одоо энэ месут буюу одоо энэ хоолны ихний энэ оюутнууд хүүхдүүдэд одоо бид нар анхаарлаа тавьчих юм бол угаасаа 4 жилийн дараа 5 жилийн дараа бол одоо Монголын тогооч нарын чадвар одоо энэ хоолных нь үйл ажиллагаа одоо энэ олон улсад өрсөлдөх одоо хэмжээ бол ихсэх юм байна. Тийм учраас бол месутүүдийн энэ хүүхдүүдийн одоо энэ хоолны чанарт бол их анхаарал хандуулж байгаа. Эдгээр бол илүү гоё хоол хийгээд сурчих юм бол цаашдаа их гайгүй болно. Ямар ч гэсэн энэ тэмцээнд оролцоод үзээд тэгтээ хүмүүс месутүүд бол төрүүлэхтэй биш. Манай хаана явж байна нэгдүгээрт өөрийнхөө ангиллыг олох хэрэгтэй те. Энд ирснээрээ бас бусдаасаа юу сурж болох вэ? Энэ тэмцээнд оролцоод дадлаг турцдаг суучи. Дараа жил ахиж оролцоод одоо юуг анхаарах уу гэдэг тал дээр бас орж байгаа месутүүд бол бас их байна. Бүх нийтийн хоол хүнсний боловсролыг дэмжигч Гүн Шим төв. Good afternoon, Mr. Nasir. So I am a pastry chef. 14 жил одоо маш олон газруудад одоо түрүү хэлжсэн нэрүүдтэй те Бахрейн, Сауди Араб, Энэтхэг, Бахрейн, улсуудад бол тогоочор ажилласан. Өнөөдөр Монголд ингээд ажиллаж байна, шүүж байгаадаа баяртай байна. Амтлаг хоолны төрлийг шүүж байна. Манай одоо энэ оролцож байгаа хүүхдүүд байгаа шүү дээ. Бидний яг нэг гаргаж байгаа одоо жишээл амтлаг хоол яг дэлхийн тавсан тулыг итгэл өмчлөө чадах уу? The way they have started working and their prep, their measure. Одоогийн байдлаар тэнцэн бол дөнгөж эхлэе явж байна. Тэд нар бол одоо яг тавж эхлэегүй. Яг явцын дундаас харахад бол сонирхолтой юмнууд хийж эхэлж байна. Тэгтээ бол эдгээр бол бүгдээр 21 наснаас доош учраас бас бид нар бол тэрийг харах ёстой. Тэгтээ яг сүүлийн тавлалт гараад ирсэн үед бол хэлнэ. Одоо тэнцэн эхлээд дундаа явж байгаасаа яг тэр талаар хэлэхэд хэцүү байна. Тэгээ удахгүй бас энэ тогооч нар манаас тэгээд том жош дуудлууд болон алдартай тогооч нар болно гэдэгт итгэж байгаа. Гоё хоол хийх бахаа гэж бодож байна гэж. Бүх нийтийн хоол хүнсний боловсролыг дэмжигч Гүн Шим төв. За ер нь энэ тэмцээн бол мэрэгжлийн одоо ялангуяа чиглэлээр одоо сурч байгаа 21 нас хүртэлх бүх одоо залуучууд бол нээлттэй одоо гэдгийг бол та бүхэнд бас дуулахад таатай байна. Гэхдээ энэ удаагийн тэмцээн бас зохион байгуулахад хугацаа богино. За тэгээд одоо мэдээллийг бас олон нийтэд хүргэх тал дээр бол нэлээд бас дутуу одоо ажилласнаас шалтгаалаад оролцогчдын тоо бол бас цөөхөн байсан юм уу гэж миний хувьд бол бас дүгнж байгаа. Тухайлбал ерөөсөө Улаанбаатар хот за хөдөө орон нутгаас бол нийлээд 20 гаруй мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв. За тэгээд тэнд бол хоол үйлдвэрлэл үйлчилгээний чиглэлээр бол суралцж байгаа оюутнуудаас бол энэ удаагийн тэмцээнд бол 20 гаруй суралцагч оюутнууд бол оролцож байна. Учир нь юу вэ гэхээр ер нь хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас бол тогооч ба нарийн бовчны одоо мэрэгжлийн чиглэлээр сургалт бол явуулнаа гэж ер нь одоо эрх бүхий зөвшөөрлөл авсан ер нь 300 гаруй сургалтын байгууллага байдаг гэсэн ийм статистик тоо баримт бол ер нь байдгийн байна лээ. За тэрнээс бол ер нь үйл ажиллагаа явуулж байгаа тогтмол үйл ажиллагаатай ийм одоо мэрэгжлийн сургалтын байгууллагууд одоо та бүгдний одоо сайн мэдэх тийм ээ хуучнаар төр курс гэж ярьдаг. Одоо бол шинчилсэн одоо хуулийнхаа нэр томьёолоор бол мэрэгжлийн сургалтын байгууллагууд болсон. За ийм одоо сургалтын байгууллагуудаас бол ер нь оролцогч нар бол оролцсонгүй. Хэрвээ оролцсон бол бас ер нь оролцогчдын тоо за тэгээ хамрах хүрээ бол бүр их илүү одоо их өргөн хүрээтэй байх байсан гэдэг ийм одоо бол боломж бол бас байсан. За ингээд энэ удаагийн шалгаруулалт нийтдээ 20 гаруй оролцогч оролцсноос 6 одоо оролцогч бол дараагийн 2 дугаар шатанд. Одоо 2 дугаар шат бол 2017 оны 1 сарын 20-нд зохион байгуулагдана. За ингээд нэвтрүүлгийн хугацаанд бол хамт байж бидний өгсөн мэдээлэлд анхаарлаа хандуулсан. За манай байнгын үзэгчид та бүхэндээ баярлалаа.